Гинэн ма. Эмэгтэй нь бол гинэн ма дүү.
일생의 설계 행동.
산지아가 자수쳐, 저여자 자수쳐, 인도가 자수쳐, 어떻게 했냐, 어떤 도구들, 이 생각씩 받으셔가, 되게 더 나아가지 못하겠지, 쇼부죠. 아니, 너 내게 차가워, 아마 다소 이쁘시, 그리니 뭐, 생각이 지그래. 엔디에다. 사실 어떤 사회부터 되는 분들이 이런 사회부터 되게 어떤 이런 사회로 사회도 어떤 양자 사회시도가 되고 오늘도 한국의 대표나 또 다음 주들도 사회시도가 되고 안내 양자 자 되게 어사히 이숙스니가 되는 이런 어떠한 일이 바로 그렇죠 되게 또 아이 또 마술 эдгээр таван зүйлийг тавуулын цахиа гэж бод хамгийн сайн. Аа тэгээд эдгээр зүйлээс чадахын цахиа гэдэг бас сайж болно. А тэрийг одоо бас өөрсдөө аль чадахыгаас хийж байгаа болох ёстой шүү. Тэний даад ийм үү заны энэ сүнжиг багны гаргийн сана тэний сүнжиг багны сооч яваа амтын гэдэг бол сэтгэлтэн бүгд байна аа бодлого бүгд байна аа амтын таслах за тэгээд эс өгснэг авах өвөггүй зүйлийг дураараа авах гэж байна эс өгснэг авах улаа хийх гэнэ энэ хоёр за гурав дахь нь юу гэхээр аа буруу хувцсыг гурав дахь нь болохоор худлаа хийх аа гурав дахь нь юу юм бэ буруу хувц за буруу хувцсыг бол а чат хатгаараа төвчих хэрэгтэй гэж байна. За тэгээд дөрөвдөг нь бол бодлоо хэлэх. Бодлоо хэлэхдээ бол хүний толгойг үүсгэж байна. А өөрийн ашиг бодож үзтийг суурч хэлэх хэрэгтэй гэж байна. Энэ бол бодлоо хэлэх. За тав дахь нь болохоор а нөгөө арих тамир масууруулах зүйлсийг хэрэглэх. Өөрт хортой, бусдад хортой зүйлсийг хэрэглэх нь энэ нь одоо а танжууд нэмэ багч одоогийн дүсанда санжиг чөг заад одоо хаза маамын маачгийн нэг хэрэг санжиг чөг заад энэ
Ямар ч амтан бүгдийг
одоо амьтны амьд бүлэхгүй яа гэсэн ийм бодлыг үүднээс яах вэ тийм яагаад энэ чухал байна гэхээр энэ бол амьтны ямар ч одоо амьтны сэтгэлтэн хүн бол тэр хүн байна гадуурсан одоо тэр бүгдийн хамгийн нэг амьдралын туршид хамгийн одоо их чухал найман зүйл нь амин юм аа тийм учраас тэр зүйлийн хөрөн гэдэг нь асар том юм болж байна түүний тэрийг бол одоо бид арилгах хэрэгтэй маа гэж Yeah.
제대로 제안을 하셨습니다. 민정이 지금도 이제 지금 제안을 하셨고, 그래서 그만 담지에 너무 입장이 그래요. 이 사람이 지금 민정이 지금 제안을 하셨는데,
За тэгээд гуравт нь бол одоо буруу хүчлийг үүлдэх. За буруу хүчлийг үүлдэх гэдэг нь бол одоо гэргийт хүмүүс авч байгаа тийм ээ. Гэргийт хүмүүс бол ихэнх нь яаж одоо буруу хүчж байна гэвэл гэргийт хүмүүс одоо гэрэлцэн хүмүүс тийм ээ. Хоорондоо одоо хурцхийг бол одоо зөвшөөрдөг. Харин бусад өөр хүмүүстэй өөрийн одоо эхнэр юм уу өөрийн нөхрөөс бусад хүмүүстэй одоо хурцсан юм бол энэ нь одоо буруу хурцлаж байна. За дээрэс нь өөрийн одоо тэр хүнтэй хурцж байгаа гэсэн хурцхтаа нөгөө хүн дургуй байх хүчээр дургуй байх нь одоо хүчээр шахуулаад гэж яг юм бол тэр нь одоо бас буруу хурцлын одоо гин юм болж байгаа юм аа. Одоо нийгэм бол бас янз бүрийн болж байна гэж энэ тийм нэг хүчингийн хэрэг. Тэдгээр бол асар том нэг болж байгаа. Асар хүсээгүй зүйлийг одоо хүчээр нь дуудаж цаад байна. Асар их хол, асар их зовлон, эргшээл үүсгэж байна. Тийм учраас тэгээд одоо саний ярьсан зүйлүүд бол бүгд одоо нүгэл гин нүгэл бусдад хорлолттой учраас өөрсдөн дээр бас тусгаад үзэх юм бол бидний дургуй зүйлийг хүчээр хийдгээд байх юм бол тэр нь ямар их одоо зовлон хэцүү гэдэгтэй адил. Тийм учраас энэ бүгд бол одоо асар том нүгэл болж байгаа юм аа. Тэгэхээр хурцхтаа асар бас тийм сэрэмжтэй юм гэж хурцх хэрэгтэй. Тэгэхээр одоо сайн. Одоо энэ бол одоо бурхан багш юм байна. Бурхан багш нэг зүгээр нэг юм хөөл цааз би бас хаад өөрөө нэгээс хэлсэн. Зөвхөн одоо биш. Энэ ингийн бол зовлон гаргаад байна шүү. Та бүхэн өөрсдөө стиж заваад байна шүү гэдэг. Өөрөө таньж мэдсэний үндсэн дээр амьдрал дээрээ хэрэгжүүлээд түүний тэр тартахт нь одоо тусгал хэрэгжүүлээд тэгээд бусдад түгээж байгаа нь хэрэг юм аа. Тэрнээс өшөөд өөрийн хөл цааз гаргаад ингэх юм бол за энэ бол одоо уран бичлэгээ зоогоод байгаа юм шиг. Энэ бол хорооны зам бол угаасаа ийм учраас одоо эдгээр зүйлүүдийг одоо харж байгаа нэг юм шиг таатай юм аа. Thank you.
Yeah.
ямар хэцүү үйд нэ. Дараа нь түгийн үйд нэ.